ирээд залбирцгаая. Ахамштай Бурхан минь танд баярлалаа. Өнөөдөр ч гэсэндээ ийм эрхэм онцгой нандин цагийг бидэнд өгсөнд баярлалаа аваа. Эзэн минь энхий бид нар таны өмнө ирээд байна. Тэгэхээр энэ чуулганы чуулганаас ихээр гарах үед бид нар бүхий л ачаага танд өргөөд гарахыг хүсэж байна аваа. Та бидэнтэй хамт иж өгөөч. Гэ Матай 11:28 дээр та хэлсэн зүдэр тэтгэсэд хийгээд гүнж дарамт үүрсэн хүмүүсээ над дээр ир. Би таны таныг амраая гэж хэлсэн. Эзэн минь үнэхээр бидний асуудлаас эзэн та том болохоор яг одоо бид нар бүхий л асуудлаа танд өргөөд бүхий л ачаагаа танд өгөөд таны хөнгөн буулгахыг явах хүсэж байна аа. Та бидэнтэй хамт иж өгөөч. Өөрийн ариун сүнсний оршихуйгаа энэ газар дүүргэж өгөөч. Есүсийн нэрээр залбирч байна. Амен. За бүгдээрээ босоод эзний магтцгаая. За бүгдээрээ хажуу талын хүндээ хэлье. За. Бүгдээрээ хажуу талын хүндээ хэлцгээе. Эзэнд боломжгүй зүйл гэж үгүй юм аа. Эзэн таны асуудлаас том оо. Эзэнд ачаагаа өгөө. Битгий өөрөө хүнд юм өрөөд яваад бай. Амен. Бурхан танд амархан буулгыг өгөх болно. Амен. За бүгдээрээ магтцгаая. Чакай, ты чипей, ты
Ah!
Ooh.
Дэлхийн ертөнцийн юу ч биднийг дүүргэж чадахгүй. Харин Есүс таа биднийг дүүргдэг.
Эзэн минь ээ, таны оршихуй бол Тэнгэрийн улс юм. Өнөөдөр энэ газар, энэ зааланд таны оршихуй дүүр байгаад, таны Тэнгэрийн хаанчлал байгаад талархаж байна. Та бидний хаан, та бидний эзэн, та биднийг өдөрдөн захираач. Үгээ найлтаж, дуулоогоо сонсгож, Тэнгэрийн цонхоо нээж, ивэл өрөөлө халтал асгаач. Бидний сул дорой, бидний мөнхөг, мөйхөр, итгэлгүй эзэн бардам зөрүүд байдлыг уучлж өршөөж, загалбайсны нэгүслэрээ хучиж, сатаны бодромогоос бүрэн чөлөөлөөч. Ариун сүсээрээ дүүргэж, Тэнгэрийн улсын ивэлийг дүүргэж. Танд бүх алдрыг өргөж, хамтын туй цуглааны 11 цагийн мөргөлийг таны мотор даатгаж, их эзэн Есүсийн нэрээр залбирлаа. Амен. Амен. Бидрэмтэй итгэлийн тунхагийг хамтдаа тунхаглая. 3-ий. Би газар Тэнгэрийн бүтээгч төгс хүчит Бурхан эцэгт итгэдэг. Ариун сүнсээр олдож онгон Мариас мэдсэн. Понци Пилатын дор зовж явсан. Цовдлогдсон нас барж орчуулагдаад үхэхстийн орон руу яваад 3 дахь өдрөө үхлээс дахин амилсан. Тэгээд мөнхийн улс руу одож төгсчд Бурхан эцгийнхээ баруун гарт заларсан. Тэндээс өгсөн амьд бүх хүнийг шүүхээр ирэх түүний цорын ганцхүү бидний их эзэн Есүс Христэд би итгэдэг. Би ариун сүнсэнд итгэдэг. Ариун нэгдмэл чуулган, ариун хүмүүсийн нөхөрлөл, гемийн уучлал, биеийн дахин амьдлт болон мөнхийн амьдрал итгэдэг. Амен. Энэ бол бидний итгэл юм аа. Амен. За суцгаа нь. За бүгд нэг хамтдаа надад байгаа анхлуун тос гэдэг магтаалыг эзэн дөргий. За энэ магтаалаар бүгд нэг хамтдаа бэлтгэсэн өргөлүүдэд эзэндээ баяртайгаар өргөцгөөе.
Тийм ээ эзэн минь ээ. Бидэнд байгаа анхлын тус адил энэ өргөлүүдийг тандаа өргөж байна. Учир нь та бидний эзэн, та бидний бурхан болохоор бид таны хүндлэн дээдлсэн зүрхсэтгэлээр өргөж байна. 11 эзний өдөр хүүхдийн чуулган илгээлт гэх мэт бас зоригтой онцгой өргөлүүдийг өргөн барьж байна. Та өөртөө таалан хүлээж аваач. Таны алдар ба таны зорилгын дагуу зүү цогцтой хэрэглэхэд биднийг удирдаач. Эзэн минь та бидний гарийн зүйлсийг 30-60 100 дахин өрөөж, нэмэгдүүлж, ариун болгож өгөөч. Аливаа сайн үйл бүрийн төлөө юм бүхэнд илбэг баян байх ивэл өгөөч. Тандаа бүх алдрыг өргөж, хамтын төвөө цуглааны итгэгчдийн өргөлийг өрөөж, Есүсийн нэрээр залбирлаа. Амен. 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 За, өнөөдөр бидэнд өгөгдөж байгаа эсний үг нь Ром 14-ийн 7-оос 8 дугаар Библил байна. За, эсний үг гэдэг бол амьд үг юм аа. Библиэд юу хэлсэн бэ? Учир нь таны үг амьд бөгөөд идэвхтэй. Хоёр талдаа иртэй, ямар ч илднээс хурц бөгөөд сэтгэл хийгээд сүнсийг үе мөч хийгээд нугас чөмгөө салтал нэвтрэн ороод зүрхний бодол хийгээд санаагч шүүх чадвартай. Амен. Бидний энэ бурхны үг бидний дотор ороод бидний бодол санааг шүүж, тунгааж, буруу бодлуудыг арилгаж, зөв бодлуудыг ерөөл болгоно хувиргадаг юм аа. Тийм учраас яг одоо энэ цагт ариун сүнс дүүрэн байгаа учраас залбираад, төвлөрөөд эсний үгийг уншаад мөргөлдөө оролцороо гэж хүсэж байна. За, Ром 14-ийн 7-оос 8. 7-оос 9. За, бүгд хамтдаа уншээ. Зэргээр чангаар 3 аа. Бидний хинэнч өөрийнхөө төлөө амьдрдаггүй. Тэлэж бид өхлөөч, бид амьдрсан ч эзний төлөө амьдрдаг. Бид өхлөөч эзний төлөө өхтэйг. Тиймээс амьдрлаач өхлөөч бид эзнийх. Учир нь өгсөн амьд аль альных нь эзэн байхын тулд чухам үүний тулд л Христ өхөөд амьлсан билээ. Амен. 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 За юу ч гэсэн гайгүй юм шиг хэсэг хэрэг. Уг нь овоо гайгүй сайн чанга дуурайдах юм. Амен. За хамтдаа найрал дууны багийн алдрын магтаалыг эзэн дөрөсний дараа буян талаар чиглүүлөгч мэн төлөөлөн залбирал хийж өгнө.
эзэн минь өнөөдөр ч гэсэн эзэн мөн гэтгэлийн ахын дүүс бид бүгдийн дээр энэ 7 хоногийн санаатаагаар болон санамсаргүй хийсэн бүхэл гэм нүглийг минь уучлж өгөөж гэж гэмшин залбирч байна. Баярлалаа эзэн минь. Халелуя. Харт их орноо таны ариун гүчит мөтед даатгам залбирч байна. Таны өгсөн гайхамшигтай ариун их орн болон таны ард түмний төлөө талархаж байна. Ава төр засгийн минь төрийн өндөрлөг нэг бүрийн дээр, удирдлага нэг бүрийн дээр таны гэмшил байх болтугай гэж ойлголтын сүнсээр дүүрэх болтугай гэж залбирч байна. Өө эзэн минь тандаа инжилийн бол 24 оныхоо сонгуулийг тандаа даатгахын залбирч байна. Сонгуулийг удирдах хүмүүсийг төр засгийн хүмүүсийн удирдах хүмүүсийг итгэлийн аханд үзээр дүүргэж олон олон хүмүүс тэнд авралыг ойлгож ороход та удирдаач гэж танаас өрөөнд залбирч байна. Ава 1-р томод 2-оор тийм ээ эзэн минь Монголын минь бүхэл ард түмэн эзэн бурхан минь танд авралдаж чадсан үнний мэдлэгт ирсэн тийм л хүмүүс байхад удирдах болтугай гэж таны нэрээр өрөөнд залбирч байна. Ава Христийн бий болсон бүх сүм чуулганыг тандаа өргөн даатгахын залбирч байна. Христийн бий болсон сүм чуулган цуглааны бүрийн дээр эзэн бурхан өрсөлд үрчлэлтийн сүнс дүүрэх болтугай. Пастор удирдах шахлахны бүрийг нь хүмүүс азан хараагаар дүүргэж олон хүмүүс эзэн бурхан минь азан харааны хүч чадал сайн мэдээгээр удирдуулах болтугай. Ава тандаа өнөөдөр эзэн бурхан минь хамтын туяа чуулганаа өргөж байна. Сөүлд хамтын туяа чуулганаа өргөж байна. Дэлхийн давс дүү хамтын туяа чуулганаа тандаа даахын залбирч байна. Том пастрын минь дээр, эмч аргал пастрын минь дээр, батман пастрын минь дээр ариун сүнсний дасгал дүүрэн байж алсын харааны хүч чадлаар өдрөөс өдөр төсцөн чуулган нь олон бод сайн мэдээний үржил төрсөлтийн сүнсээр дүүрэх болтугай. Ава өнөөдөр эзэн бурхан минь хамтын туяа чуулганыхаа бүхэл үйлчлэлийн баг болон ахлагчд, чиглүүлэгчд, өсвөр үе хүүхдийн цуглаан, залуучууд бүгдийг нь тандаа даахын залбирч байна. Бурхан таны өмнө даруугаар үйлчлсэн сайн мэдээгийн галаар асч чадсан эзэн бурхан минь Есүсийн өвлөлт амьдралын энэ гайхамшигтай өдрийн залбирал тууштайгаар оролцсон тийм л удирдсан тийм л чиглүүлэгчд удирдчд бүхэл итгэлийн ахан дүүс хахад та өөрөө удирдан чиглүүлж өгөөрэй. Эзэн бурхан минь өнөөдөр инкаудд орсон 24 ах дүүс нүргээ өрөөнд залбирч байна. Баярлалаа эзэн минь. Шинэ нэхэн ангиан тууштай төгсөж эзэн бурхан минь таны өмнө Ава тэгэл эзэн бурхан минь бурхан өмнийхөө эзэнхээ өмнө тууштай ойлголттой явахд нь чиглүүлж удирдах өгөөрэй ава. Өө эзэн минь тандаа талархлаа. Өнөөдөр амьд үгийг дамжуулж байгаа хайртай ингч арга пастрын минь дээр ариун сүнсний дасгалгоо дүүрэн байж эзэн бурхан гүн бүг сонсож итгэж нэмэр үннээрээ сүнсээрээ мөргөж чадсан удирдахд их эзэн минь та хүчин дагуулж болтугай гэсэн Есүсийн ариун хүч чадалтай нэрээр гүн залбирлаа. Амен. Амен. За бүгдэр хамтдаа Христийн хариуцлага гэсэн сэдвээр эзний үгийг харъя. Яг энэ өдрүүдэд Бурхны маань хайр ивэл өрөөл бидрийн дээр дүүрнээс дүүрэн байгаа гэж итгэж байна. Яагаад гэвэл бидний Бурхан бол бүх цаг үед сайн байдаг. Ямар ч цаг үед сайн байдаг. Дуулал номны 34-ийн 8-аас 10 дээр ингэж хэлсэн байгаа. Эзэн сайн гэдгийг амсаж үтцгээ. Бид нар одоо тийм ямар нэгэн ус ундаа ингэж амсдаг шиг Бурхан бол сайн гэдгийг бид амьдралаараа амсаж үтсэн байх хэвээр. Тэгээд цааш нь ингэсэн эзэн сайн гэдгийг амсаж үтцгээ. Дотор нь хорогддог нэг нь юу та ерөөлтэйвэ. Христийн дотор ингэж нуугдж, хурж, тусламж ирдэг хүн бол ерөөлтэй хүн юм а гэж байгаа юм. Түүний ариун хүмүүсээ та нар эзнээс эмэгтүн. Өнөөдөр та нарыг ариун хүмүүс хэмээн дуудаж байгаа. Учир нь түүнээс эмээгчдэд юу ч дутагддаггүй. Эзнээс эмээх бол мэрэгүү ухааны эхлэл юм аа. Тийм учраас эзэн бурхнаас эмээж амьдрвал бид юугаарч дутагддаггүй байх нь. Энд дээр ингэсэн байна. Идэр арсланч өлсөж гачигдж байдаг. Идэр арслан гэдэг бол хизээч ан хийж чадахгүй байхааргүй одоо тий одоо бэр чадлан тэгшэрсэн анд одоо мэрэгсэн арслан багхгүй. Тийм арслан байсан ч гачигдаж өсдгөө. Харин юу гсэн байна вэ? Эзнийг хайгчид харин ямар ч сайнаар дутагдахгүй ээ. Амен. Өнөөдөр яг эзнийг хайсан, эзэн дээр төвлөрсөн, ерөөлт хамтын төвчд байгаасаа гэж ерөөж байна. Амен. Христ итгэлийн амьдралдах тоолол буюу хамгийн чухал өдрүүд бол яг одоо бидрийн амьдарч байгаа эдгээр өдрүүд юм аа. Энэ нь ямар өдөр вэ гэхээр итгэлээ дахин сэргээх, гимших, талархах, үржимсээр дүүрхийх, хүсэх бас энэ нэгдэл ба итгэлийн хамт олны үн цэнийг дахин нэг удаа эргцүүлэн бодох
ийм чухал өдрөл чухал цаг үе юм аа. Эдгээр өдрүүдийг бид нар Есүсийн загалмайн зовлонгийн 40 хоног гэж нэрлэдэг баха. Энэ ойрын 40 хоног болвол илүү гүн сүсгтэй, илүү цэвэр ариун, илүү бурхан руу урдихаас нэг хоёр алхам ойртох ёстой цаг үеэрл юм аа. Та бүхэн харж байгаа бох манай цуглаан энэ дэр дээр амьд цэцгийн одоо чимэглэл тавьдаг болоод удаагүй байна. Нил ягаан өнгийн гоц цэг байна. Пастрийн тийм ээ одоо гаван буюу нүмергийн оролт хүзэний оролт ягаан өнгөтэй байна. Бас манай загалмай нь одоо оролт байна тийм ээ ягаан өнгөт нил ягаан өнгөтэй байна. Өөрөлдөх юм бол эдгээр зовлонгийн өдрүүдэд бүх тэлхийн бүх чуулган энэ ягаан өнгөөр цуглаанаа чимгэлдэг. Бүр чирнээлийн ягаан өнгөөр. Энэ ягаан өнгө нь Христийн зовлонг ба зовлон ялн амилсныг бэлэгддэг өнгө баг. Тэгэхээр яг чуулганы улирлуудын дагуу эндрийн хэсэг ба пастрийн өмсгөл ба загалмайн гоёлн өнгөө солидог. Цуглаанд байгаа салфетик болон цуглааны бүх зүйлүүд дагаад өнгөө солиод ямар үйлрэл явж байгаа вэ гэдгийг итгэгч нарт одоо сануулах ийм одоо чимэглэл бүх дэлхийн бүх чуулганд байдаг. Манай Монгол цуглаан бол 30 нас хүрч байгаа залуухан чуулган байгаа. Тийм учраас хараахан энэ Христийн соёл ба энэ одоо тийм ээ хуанлины учрыг бүрэн дүүрэн ойлгож амжаагүй талууд байгаа. Тийм учраас бид нар одооноос ч гэсэн энэ соёлыг дэлгэрүүлж энэ хуанлины тийм ээ журмын дагуу явах нь маш чухал юм аа. Бүхэл хүн төрлөкт нь цаг тооны бичиг буюу календарыг нарны тоолол, сарны тооллын дагуу тийм ээ зохиож хэрэгэлсэн байгаа. Хамгийн гайхалтай нь хүн төрлөлтөд зохиосон календарын төв цэг нь Есүс Христ гэдэг баг. Христ мэндэлсэн өдрөөс шинэ жилийг эхлүүлэн тоолсоор байгаад 365 оног болоход дараагийн Христийн мэндэлсэн өдөр болж байгаа. Тийм учраас Христ бол бүх хүн төрлөлтийн төв цэг юм. Манай эрний өмнөх гэдэг нь Христийг мэндлэхээс өмнөх үе. Манай эрний хойш гэдэг нь Христийг мэндэлсний дараагийн үе. Тэгэхээр Христ бол 90 цагийг хуваах хамгийн үндсэн хэмжүүр болж байгаа юм аа. Яг үүний нэг адил христчин хүмүүс бид нар ч гэсэн итгэлийн амьдрал буюу бүх дэлхийн чуулган онцгой өдрүүдийг тэмдэглэлт өдрүүдийг тэмдэглэдэг байгаа. Бид нар хуучин гэрээг харах юм бол Лев номны 23 дугаар бүлэг дээр бурхан израилчуудад баяруудыг тогтоож өгсөн байдаг. Алгслын баяр, анхны ургацын баяр, майхан баяр, бүрээдэлтийн өдөр тийм ээ. Гих мэдчлэн одоо 50 дахь өдрийн ургац уралтын баяр гих мэдчлэн онцгой өдрүүдийг бурхан израилчуудад зааж өгөөд энэ өдрүүдийг үе улирна уламжлал болгоно миний өмнө тэмдэглээрэ гэж тушаасан баг. Тэгээд бурхан юу гэж хэлсэн бэ? Эдгээр баяруудаар дамжуулна үр хүүхдүүд чинь танараас асууна. Жишээлх юм бол Израилийн хамгийн чухал баяр Израилийн шинэ жил болох алгслын баярыг хэлээ гэж бодъё. Бүгдээрээ гэрте алгслын баяр нэг настай хургны талаад, цусыг нь хаалгандаа түрхээд, махыг нь чанаад, босоогоороо яар нь идээд, ингэх үед бяцхан хүүхдүүд асууна. Ямар баяр вэ? Яаж байгаа юм бэ ээжээ аваагийн гуд? Бидний бурхан Йохова манарт түмнийг Египтийн болчлол зовж байхад нь яг л ийм аргаар биднийг тэр болчлоос гаргасан юм аа. Тэр бол бидний бурхан учраас бид тэр бурхандаа талархах нь энэ баярыг хийдгийм аа гэж ярьвал баяр бол итгэлийн соёл ба итгэл сүсгэ хойч үедээ үлдээж уламжлуулах бурхны онцгой арга юм аа гэж Левит номны 23 дугаар бүлгээр бурхан израилчуудад зааж өгсөн баг. Левит ном гэдэг бол хуучин гэрээ. Яг үүн шиг өнөөдөр Есүсийг ирсний дараах буюу шин гэрээний цаг үед амьдарч байгаа христчин хүмүүс дэлхийн бүх дэлхийн чуулган яг л үүнтэй адилхан онцгой өдрүүдийг баяр болгон тэмдэглэдэг бас онцгой улирлуудыг сахидаг. Ийм уламжлалтаа өнөөдрийн номлолоороо христчин хуанлигийн талаар та нартаа мэдээлэл өгөх гэсэн юм аа. Энэхүү христчин хуанлиг эхлүүлдэг хамгийн гол тогтоодог өдөр бол амилсан баяр байна. Дагаад хэлий амилсан баяр. Үг нь бол Есүс Христ үхлээс дахин амилсан баяр гэдэг урт нэртэй байхгүй юу? Энэ урт нэр нь уртлын өгөөдгийг нь ерөнхийдөө бид нар бүдгэрүүлээд хаалтанд хийнгуута томор амилсан баяр. Үүний нэг адил мэндэлсэн баяр. Есүс Христ энэ ертөнцид мэндэлсэн баяр буюу үүнийг Крисмасын баяр, зул сарын баяр гэдэг бол үүнтэй дүүцэх, үүнээс ч илүү үн цэнтэй баяр бол амилсан баяр юм аа. Бид Крисмас баяр, амилсан баяр хоёрыг жингийн тухайн дээр тавиад
тийм ээ хүндийн жинг чухлайхын жинг үзье гэвэл амилсан баяр илүү чухал жин дарах ийм чухал баяр бол амилсан баяр ба энэ амилсан баярын өдрийг тогтоосноор христийн хуанлиг нь эргэлтэн тодорхой болдог байх нэ За тэгвэл энэ өдрийг яаж тогтоод юм бол өөрөлдөх юм бол жил бүрийн амилсан баярын өдөр өөр өөр байдаг. Тэгэхээр энийг бэлгийн тооллын дагуу тогтоодог. Хамгийн түрүүн хаврыг авчирдаг өдрийг бид нар мэдчих хэвээр. Ямар өдөр вэ? Монголоор юу гэдэг вэ? Ханш нээх өдөр, тийм ээ? Ханш нээх өдөр бол хаврын одоо хавар болж байгаа хамгийн тод илэрсэн ийм өдөр юм байна. Жил болгоны ханш нээх өдөр 3 сарын 21-нд байдаг. 3 сарын 21. Тэгэхээр эхлээд 3 сарын 21 муу ханш нэг өдрийг тооцоолно гэсэн үг. А бас нэг ялгаа энэ жилийн хувьд өөр байгаа. Энэ жил бол өндөр жил байгаа. Өндөр жил гэдэг нь 4 жилд нэг удаа тохиодог 2 сарын 29-нтэй жилийг өндөр жил гэж байгаа. Өндөр жил 2 сар нь 28 биш 29 хоногтой болохоор тэр ханш нэг өдөр маань 3 сарын 31 биш 3 сарын 30 болоод нэг өдрөөр ухардаг. Тэгэхээр энэ жилийн ханш нэг өдөр бол 3 сарын 30 юм байна. За ханш нэг өдөр тогтлоо. Түүний дараа хамгийн түрүүнд тохиох бүтэн сартай өдрийг өнгөрөх ёстой байгаа. За тэр бүтэн сартай өдөр гэдэг бол шиний 15, шиний 25 шүү дээ, тийм ээ? За шиний 15-ны сарыг юу гэж нэрлэдэг вэ? Ямар сар вэ? Алмын сар гэж байгаа. Шиний 25-ны сарыг юу гэж нэрлэдэг вэ? Тэргэл сар гэж байгаа тийм ээ. Тэгэхээр ямар ч байсан бүтэн сартаа өдөр эхлээд ханш нэх ёстой. Тэгээд бүтэн сартаа өдөр өнгөрөх ёстой. Тэгээд өнгөрсний дараа хамгийн түрүүнд ирж байгаа эзний өдөр бол Христ амилсан баяр. Энэ өдөр бол амилсан баярын өдөр байдаг байх нэ. Амен. Ингэж амилсан баяр өдрийг тогтоодог бөгөөд энэ жил бол 3 сарын 31-ний өдөр бол амилсан баяр. Хайрцангу эрт болж байгаа. Ягд бол энэ жил өндөр жил байна тийм ээ бас хайрцангу эрт энэ баяр маань тохиолдож байгаа юм байна. За ингээд амилсан баяртаа бид нар маш их бэлтгэлтэй, догдлолтой, чин сэтгэлээсээ талархаж, найдвар тээж оролцох ёстой. Ягд бол энэ бол итгэлийн соёл, энэ өөрөө сайн мэдээ болдог гэсэн үг. Тийм учраас амилсан баяраар бид нар онцгой хөтөлбөрүүдийг гаргана, янз бүрийн зохион байгуулна, бүгдээрээ идэвхтэй оролцох ёстой. Нэг ч гүн тийм ээ Христ амилсан шиг би ч гэсэн амилнаа. Би өгсөн ч гэсэн би тэр диважинд сэрнэ гэж итгэж байгаа хүмүүр энэ баярыг чухал тооцож ач холбогдол өгн оролцох ёстой юм аа. Учир нь бидний эзэн Есүс Христ загалмаа дээр үхээд бас дахин амилсан байгаа. Тийм ээ бүгд өгсөн. Шагжин мөний ч өгсөн, муха мэд ч өгсөн, бүх л шашны удирдагчид бүгд өгсөн. Амилсан хүн нэг ч байхгүй. Бүрээдэд байгаа итгэлт хамбыг амилсан гэдэг нь тэр амилсан биш тэр зүгээр л одоо тий босгоо суулгацсан байгаа ийм одоо занданшулсан шарил тэр л амилаагүй харин Христ үхлээс амилсан буш нь хоосон байгаа тэгээ зогсохгүй яасан бэ 40 хоног амилсан биеэрээ амьдрсан хүмүүс дунд хүмүүстэй уулзсан өөрийгөө харуулсан тийм ээ тэгээ тэнгэрлүү дээшээ яваад эргэж ирнэ гэж хэлээд Харах нь ирээгүй байгаа. Бид нар хүлээж байгаа. Тийм учраас бид нар Мараната эзэн Иесус ээ хурдан ирээч ээ гэдэг. Харин оронд нь эзнээс эцгээс илгээж байгаа эзний амлсан туслагч ариун сүнс ирснээр цуглаан бий болсон байна. Тийм учраас чуулган бол Христийн бие бөгөөд чуулганы эзэн нь ариун сүнс юм а гэдгийг бид нар мэдж байгаа маа. Амен. Христ амилсан гэдгийг түүхэнд олон гэрчлэх баримтууд байдаг. Бид нар тэр баримтуудыг мэдхгүй болохоор л мэдхгүй байгаа боловч мэддэг хүмүүс нь бүгд мэдчихэе. Христ амилсныг батлах Понти Пилатын захидал гэж байгаа. Понти Пилат бол тухайн цаг үеийн одоо Юудэн тийм ээ Ром дэх Ромоос томилогдсон Юудэн нутгийн захирагч байсан. Тэр Христийг загалмай цовдлох ялыг одоо тогтоол өнссөн хүн байгаа. Түүний бичээсийг архиваас үцгэр тэр бичээсэн дээр тийм ээ одоо Христ гэдэг одоо ялтан загламд нас орсон өөрийгөө Христ гэж нэрлсэн Есүс өөрийгөө Юдэчүүдийн хаан гэж нэрлсэн Йосефийн хүү Есүс загламд цовдлогдсон. Хамгийн сонирхолтой нь 3 хоногийн дараа түүний буш амьд алга болсон байсан. Түүний цогцос олтоогүй хин хаашаа авч явсныг хин ч үл мэдэн харин түүний дагагчид түүнийг дараа нь амьд хэмээн ярьцгаасан юм а. Гэт
Ponti болоод өөрийнхөө одоо дурдтгал буюу өөрийнхөө гараараа бичээд архивт үлдээсэн байгаа. Протокол хөтлөөд. Тэр бол хамгийн том баталгаа, түүхэн баталгаагаа. Түүнээс гадна Христийн булш хоосон байна. Израиль очиод харвал тэр булш нь хоосон байдаг. Тэр булшанд түүний цогцос, шарил, чандар, яс юу ч байхгүй. Тэр булш нь 3 хоногийн дараа л хоосон болсон. Амен. Түүнээс гадна Христийг амьсныг нүдээрээ хараад гэрчилж байгаа олон хүмүүс. Багдаал 500 хүн байсан тухайн цаг үед. 500 хүн тархсан байхгүй. Нөгөө тодлогдсон Христ амьсныг. Мөн түүнчлэн Христ амьсныг хамгийн тодорхой баталдаг зүйл болвол Бурхны амьд үг Библи юм аа. Бурхан Библиэрээ бидэнд баталсан бид итгэлээр түүний амьсныг мэддэг. Бидний сүнс бидэнд тийм ээ. Бурхны сүнс ба Бурхны үг ба бидний сүнс өөрөө бидэнд түүний амьсныг баталдаг юм аа. Амен. Тийм учраас энэ хүү амьдлын найдварыг зүрхэндээ дүүргэх, энэ амьдлын баярлах, өөрөө ч гэсэн амьдлаа гэд итгэлээ дахин сэргээх өдөр бол Христ амьсан баярын өдөр юм шүү. Амен. 3 сарын 31-нд бүгдээрээ хамтдаа сайхан цагийг өнгөрөөцгөөе. Амьдлын найдварыг зүрх сэтгэлээ тийм ээ, найдвараар дүүргэж өөрийнхөө зүрхийг эмчилсэн, сэргээсэн цаг хугацааг өнгөрөөцгөөе. За тэгвэл амьсан баяраас хойнлоо эхэлдэг гэсэн амьсан баяраас урагшаага тийм ээ 31 гэвэл 30 29 28 27 ингээд урагшаага тоолоод 40 хоногийг бид нар одоо бид нар өнгөрөөж байгаа өдрүүд болвол Христийн загалмайн зовлонгийн 40 хоног гэж байгаа. Загалмайн зовлонгийн 40 хоног. За энэ 40 хоногт бид нар тийм ээ амьсан баяраар баярладаг, инээдэг, хөөрдөг бол эдгээр 40 хоногт бид нар гимших ёстой. Гим нүглэ улайх ёстой. Өөрийнхөө сул дорог өчих ёстой, өөрийг үгүйсгэх ёстой. Христ миний төлөө загалмайн ямар хэцүү зовлонг амслаа. Тэр зовлонг нь хуваалцах ёстой. Ийм өдрүүд. Тийм учраас манай хамтын төвөө цуглаан эдгээр өдрүүдэд тохиолдуулна. Өглөөний 5:30-аас бид нар өглөөний залбирал хийж байгаа. Өөр бид нар зоодох юм алга. Ядаж өглөөрт бас залбираа да энэ ч одоо тийм биз дээ тий. Ямар хэрэгээр өөрийг ямар ташуурдалтай нэш. Тийм учраас бид өглөөний залбирал хийж байгаа болохоор та нар маань ирээрээ. Ойлгосноо? Одоо л жинхэнэ Христийн төлөө жоохон ч гэсэн зовох цаг чинь шүү. Ийм ихэн зовлон гаргаж чадахгүй бол Христийн зовлог хуваалцж гинэ гэж яриад яах юм бэ? Амен. Өглөөр тусгаа тэгэхээр эрт тусах гэж зовлонтой, ившэнэ гэж зовлонтой, унаа байхгүй гэж зовлонтой, буцаад ажилд очно гэж зовлонтой, гэр бүлийн хаалцагаа яах вэ гэж зовлонтой олон бэрхшээл байгаа. Тэр бүгдийг тоохгүйгээр, тэр бүгдийг зохицуулаад, тэр бүх зовлон туулаад өглөөний залбиралтаа ирээсэ гэж та нарыгаа ятгах гинэ. Амен. Амен. За энэ зовлонгийн 40 хоног маань амьсан баярын дараах 6-7 хоног байдаг. Өөрөлдөх юм бол 6 эзний өдрийг хасдаг, оруулдаггүй. Яагаад гэвэл эзний өдөр буюу энэ бидний бүтэнсэн өдөр бол Small Easter. Жижиг амьдлын баяр. Бид нар 3 сарын 31-нд том амьсан баяр тэмдэглэнэ. Харин энэ бүтэнсэн өдөр нь бүтэнсэн өдөр болгоны мөргөл бидрийн дотор амьдлын найдварыг сэргээдэг. Есүстэй биднийг уулзуулдаг баярын өдөр байхгүй юу? Бид нар баярын мөргөл өргөж байгаа. Тийм учраас эзний өдрийн мөргөл дээр бүгдээрээ баяр хөөртэй инээсэн царайтай байх ёстой. Баргар царайлж болохгүй. Амен. Инээгээрээ бүгдээрээ инээцгээе. Амен. Яагаад энэ өдөр баярын өдөр вэ? Есүс үхлээс амьсан өдөр бол бүтэнсэн өдөр байсан байхгүй юу? Тавт өдөр цовдлогдсон. Хагас өдөр хатан булшинд ороод бүтэнсэний өглөө эртэл буш онгорхоо Есүс амьд байсан. Үг нь одоо бидний хагас өдөр амралтын өдөр байсан байхгүй юу? Одоогийн бүтэнсэн өдөр хуучин гэрээний үдэрүүд нэгд өдөр байсан, даваа гараг байсан байхгүй юу? Гэтэл энэ өдөр Есүсийг амьлчаар хүн төрлөخت нь энэ өдрийг амралтын өдөр болгоцсон. Баярын өдөр, найдварын өдөр болгоцсон байхгүй юу? Тийм учраас Sunday мөргөл Sunday ceremony тий эзний амралтын бүтэнсэн өдөр буюу эзний өдөр гэж нэрлээд эзний өдөр бол эзэн амьсан өдөр. Тийм учраас бид бүгд амьсан түнд баяр хүргэж хоорондоо энэ баяраа хуваалцаж бид ч гэсэн амрах ёстой маа гэд хүн төрлөخت нь энэ өдрийг амралтын өдөр болгоод тэгээд хоёр өдөр амарч байгаа шүү дээ. Хагас өдөр хуучнаар амарна. Бүтэнсэн өдөр жинхнээс амарна. Тэгээд мөргөл өргөнө. Амен. Амен уу? Ийм одоо өдөр болохоор эзний өдөр учраас эзний өдөр зовлонгийн өдөрт ордгүй маа.
зовлонгийн өдрөөс эзний өдрийг хасаад 40 хоног тоолохоор энэ 40 хоног нь дандаа лав гарагт эхэлдэг байна. Энэ жилийн 3 сарын 14-нд эхэлсэн байгаа байхгүй юу? Энэ лав гарагийн хүндрэлт нь үнсэн лав гараг гэж нэрлэгдэв. Ягаад бол хуучин гэрээний үед хүмүүс эзний өмнө гимшигтэй хувцаа ураад толгой дээрээ шороо үнс цацаад газар суугаад те газар хөвтөд өөрийгөө хинч биш юу ч биш үнс шороо шиг гэж гимшдэг байсан байхгүй. Тийм учраас зовлонгийн 7 ног эхэлж байгаа лав гараг бол үнсэн лав гараг буюу гимшлийн лав гараг байхгүй. Тэр өдөр гимшиж эхлээд зовлонгийн өдрүүдэд эзний зовлон хуваалцсан надаас болж миний нүглээс болж загалмаа та минь өгсөн шүү дээ. Би те би ямар нүгэлт одоо ч гэсэн би арилж чадах одоо ч гэсэн өөрчлөгдөж чадахгүй байна гэдэг өөрийнхөө нүглийг улаадаг өдрүүд бол загалмайн зовлонгийн 40 хоног байгаамаа. Эзний өдрүүдийг хасаад. Ойлгосноо? Амен. Тэгээ бид нэр бол энэ зовлонгийн өдрүүдийг яг одоо хийж байгаамаа. За тэгээ зовлонгийн өдөр дууслаа. Амилсан баяр боллоо. Амилсан баяраас хоших 50 хоног 50 хоног бол ямар өдөр вэ? Оо зүйтэй. Пентекостийн баяр буюу ариун сүнс албан ёсоор ертөнцид заларсан өдөр. Тэрнээс өмнө ариун сүнс онцгой ганцны хүмүүс дээр л ирдэг байсан. Бас ариун сүнс ирчээ дандаа байдаггүй түр ирээд ажлаа хийчээд явчихдаг байсан байхгүй. Орж гараал орж гараал. Харин энэ Пентекостийн өдөр Есүс амласан болохоор Есүс 40 хоног амьдраад Тэнгэр рүү яваад 10 хонж исэн чинь амласан ариун сүнс нь чуулганы дээр паг гэтэл бууж ирсэн. Бүхэл чуулган даяар ариун сүнсээр дүрсэн бөгөөд тэр үеэс ариун сүнс энэ ертөнцид чуулганаар дамжуулан оршдог болсон. Хаанд христийн цуглаан байна? Тэнд ариун сүнс байдаг. Тийм учраас энэ Пентекостийн өдөр нь ариун сүнс ирсэн өдөр буюу чуулганы төрсөн өдөр байгаа. Чуулган мэндэлсэн. Тийм учраас чуулганыг христийн бие сүнсээр холбогдсон ах дүүс энэ одоо биеийн жинхэнэ майнд ухамсар нь Есүс юм аа. Есүсийн ухамсартаа хамт олон гэж нэрлэлдэг байгаамаа. Амен. Тийм учраас бид өөрийн гэсэн цуглаантаа итгэлийн ахан дүүстэй байж ич энэ бие нэгдэл болж жинхэнэ авралын замаар алхна гэсэн үг. Амен. За ингээд энэ жилийн Пентекостийн өдөр ариун сүнсний өдөр 5 сарын 19-ний өдөр тарж байгаа. Энэ 50 хоногт бол эзний өдөр орно. Эзний өдөр бүгдийг нь оруулаад 50 хоног тоолоод 5 сар 19 бол Пентекостийн өдөр ариун сүнсний өдөр байгаамаа. За 6 сараас эхлээд байгаль дэлхий өнгөө засаж бүх бүтээлүүдэд дэлгэрчтэй хамгийн гоёроо байдаг учраас бүтээгч урхны өдрүүд, бүтээлийн төлөө талархах өдрүүд үргэлжилж байгаа. 7 сарын 7-ны өдөр анхны ургацын баяр болдог. Хамгийн анхны жимс боловсрдог, хамгийн анхны үр жимсүүд ургадаг, дөнгөж эртний эрт жимсүүд гардаг цаг бол 7 сарын 7. Тийм учраас энэ өдөр бол анхны ургацын баяр. Хамгийн анхны ургац хэн бэ? Амен, халлелуя. Есүс. Есүс үхэхдээс амилсан анхны үр жимс байхгүй юу? Анхны ургац. Араас нь бид нэр амьлахаар боловсрч байгаа. Бид нар хараахан бие солиогоо байгаач бид нар дотроо боловсрцсан байж байгаа. Цаг нь болохоор бид нар юр бүсийн бие өмсөөд араас нь бүгдээрээ гарцгаана. Бидрийн цаг болохоо тийм ээ. Тэгэхээр Есүс бол анхны ургац тийм учраас 7 сарын 7-ны анхны ургацын баяр нь сүнслэг утгаараач бүтээгч бурхны хувьдч маш чухал өдөр учраас энэ өдрийг тэмдэглэдэг байх нэ. За тэгж явж хагаад 10 сарын 27-ны өдөр бол шашны шинчиллийн баярын өдөр байгаа. Энэ бол сүүл гаргасан өдөр. Ягаад гэвэл бидний одоо Христ итгэл маань анхны 1-р зууны үеэс явж хахтаа түүхэндээ завхарсан байдаг. Ромын католик, тийм ээ, Дорны ортодокс буюу Орсын одоо үнэн алдарт нь энэ хоёр одоо Грекийн одоо Итали Ромын гэдэг хоёр сала салаад энэ хоёр сала маань хоёулаа хитрхийн шашинтсан, хитрхийн загвар хөөсөн бурхангүй өдөртөгчдийг тийм ээ бурхтын шашны одоо номлогч нарыг тахин шүтсэн ийм завхрал бий болоод энэ завхралыг эсэргүүцэж дотроосоо хаграл тесрэлтийг гаргасныг нь шинчлэлт гэж нэрлэдэг. Энэ шинчлэлтийн үр дүнд протестантууд бид нар өссөн байгаа. Бид нар бол протестантууд шинчлэгдсэн хүмүүс байгаа. Харин энэ протестант нь өөрийн өнг айс, өөрийн соёл, өөрийн одоо язгуур, улс үндэстний онцлогоосоо хамаарат олон урсгал чиглэл болно, салаалан өнөөдөр хүртэл асар том мод болно хөгжиж яваа ийм одоо урсгал чиглэл юм аа.
Тэгэхээр энэ шинчлэлтийг иргэн сандаг. Гаж буруу урсгал ба жинхэнэ ялгааг дахин нэг хардаг. Шинчлэлтийн төлөө ямар болон хүмүүс амиа зориулж, ямар гайхалтай ажил хийгдсэн юм бэ? Анх хэвлэлийн машин гэж гараад анх удаа Библийг хэвлж, герман хэлээр орчуулж тарааж ирсэн. Энэ гайхалтай зүйлийг дурсан сайч үүний үр дүнд өнөөдөр би монгол хэлээр Библийг унших боломжтой болж байгаа байхгүй. Хуучин бол орчуулж болдоггүй, зөвхөн латин хэлээр зөвхөн пап лам л уншдаг. Тэгээд тэр тайлбарлахаар бүгд түүнийг дагдаг байсан учраас тэр хүн дураараа ярил бүгдээрээ толгоо нэргээд бүгдээрээ буруу итгээд ингээд завхарсан байхгүй юу? Эннээс гарах ийм гайхалтай ивэл өгсөн өдөр бол энэ шашны шинчилтийн өдөр. Энэ бол 10 сарын 27-ны өдөр байгаамаа. За би цааш нь явсаар 11 сарын 3-р хэсний өдөр буюу дэлхийн даяараа Thanksgiving буюу ургац сургалтын баяр, талархлын баярын өдрийг тэмдэглэдэг. Энэ бол хожмоо би христийн хаанчлал бурхны улсад очно гэдгийг билэгдэж байгаа. Бас бид бүх үр тариагаа хураагаад бүтэн жилийн нөөцөө аваад эзэн бурхан биднийг хангасан, талархсан талархлын баяр байгаамаа. Ийхүү талархлын баярын дараа хүлээлтийн өдрөд эхэлдэг. Энэ хүлээлтийн өдрүүд бол Крисмасын карол дуунуудыг энд тэнтгүү ихшгэлэлдэг. Аврагч ирсэн баярлаж байна. Ханес нөөгтөц хай. Энд тэнтгүү ихтэлгүүр, гудамж, талбай, метро, тийм ээ? Гадаад орнууд хаас айгу Крисмасын дуунууд, Крисмасын каролууд ихшгэлнэ. Тийм ээ? Бүгд ёлко чимдэг. 11 сарын сүүл 12 сар ихээр. Яагаад гэвэл Бицхан Есүс утгахгүй мэдлээ. Бицхан Есүс мэдлээ. Бицхан Есүс мэдлээ. Түг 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 мэдлээ. Ирлээ, ирлээ, ирлээ. Бидний төлөө ирлээ хэмээн догтлол нь хүлээх өдрүүд байхгүй юу? Тийм учраас л хүмүүс тэгж байгаа. Наймаачд мэдээж энийг ашиглаад тэгэ дэлгүүр хорсоогоо чимээ дуу тавьд хүмүүсийн сэтгэлийг хөдөлгөөд их юм зархахыг хүсэж байгаа. Боловч үүний цаа жинхэнэ утга нь Бицхан Есүс миний нүглийн төлөө Бурхан хүн болон энэ газар дээр ирж байгаа тэр ирэлтийг хүлээсэн догдолсон үлрэл. Илүү Есүстэй төвлөрсөн мөн л түүнийг бодсон, залбирсан ийм одоо хүлээлтийн өдрүүд эхлээд 12 сарын 25-ны өдөр Христмасын баяр, Зул сарын баяр болдог. Христийн мэндэлсэн баяр болж байгаа. За үүнийг Орсын одоо үнэн алдартан буюу Дорны ортодоксууд 1 сарын 5-нд улаан өндөгний баяр гэж тэмдэглэдэг. Тэгэхээр 12 сарын 25, 1 сарын 5 хооронд аль нэг цагтан Христ мэндэлсэн гэсэн үг. Үүнийг урсгал чиглэл өөрийн онцлогоосоо өдрүүдэд тогтоосон байгаа. Тэгэхээр ерөнхийдөө базуул энэ нь шинэ жил таарч байгаа бас дунд нь шинэ жил байгаа зү, тийм ээ? Шинэ жилийн баяр буюу энэ бол шинэ жил гэдэг нь Христийн мэндэлснээр шинэ хуучин хоёрын зааг ялгаа гардаг байна гэдгийг биднэрт харуулж байгаа бэлгэдлийн чанартай баяр ёслол юм аа. Амен. За бид нар 12 сарын 31-нд эсвэл 1 сарын 1-нд оны эхний мөргөлийг өргөдөг уламжлалтаа. Энэ нь мэдээж тийм ээ сүүл бидрийн өөрсдийн мань гаргасан заншил байгаа. Шинэ оноо одоо эзэнд өргөж хуучин оноо үдэх ийм одоо мөргөлийг бид нар өргөдөг юм аа. За би түрүүн хэлсэнчлэн Монгол чуулганы итгэгчид бид нар дэлхийн даяар мөрдөгдөж байгаа энэ христийн одоо итгэлийн амьдралын хуанли, христчдийн хуанлийг дагаж энэ соёлтой алхаа нийлүүлэх нь чухал юм аа. Ер нь монголчууд бид нар тийм ээ баяруудыг маш сайн тэмдэглэдэг. Баяруудыг маш сайн мэддэг. Манай Монгол тэмдэглэхгүй баяр гэж бараг байдаггүй шүү дээ, тийм ээ. Мэдээж энэ муу зүйл биш. Гэхдээ хэмжээндээ байх хэрэгтэй. Хэмжээнд. Хэрхэн хэмжээнд нь жижигхэн бөгөөд даруухан гэр бүлийн хүрээнд хийх вэ? Яг бол баяр гэдэг бол угаасаа хүн баяр хөөр өгдөг сайхан зүйл, тийм ээ. Үүнийг хэтрүүлэл утга учиргүй наргид цэнгэх болгочиход байгаад л гол асуудал байгаад байгаа болохоос шүү, тийм ээ. Тэгэхээр бид нар бол Монгол итгэгчд юм аа. Тийм учраас бид нар итгэлийн амьдралд байгаа эдгээр баяруудыг, чухал өдрүүдийг сахид сурхын чухал байна. Итгэлийн соёлыг дэлгэрүүлэх нь чухал байна. Энэ соёлоороо бид нар буцаагаад үр хүүхдүүдтэй тийм ээ өв уламжлан сайн мэдээг итгэл үнэмшлээ дамжуулж үлдээх нь Бурхны хүсэл юм аа. Амен. Тийм учраас чуулганы үйл ажиллагаа, баярууд бүх зүйл бидний хувьд хамаатай. Надад хамаатай гэдгийг санаж хүн болгоно идэвхтэй оролцоосаа гэж хүсэж байна. Энэ нь өөр сайн мэдээ. Энэ нь өөрө Леви 23 дугаар бүлгээр Бурхны минь хүсэл юм аа. Тгээсэ гэж Бурхан энэ баяруудыг бидэнд өгсөн байгаа юм аа. Яагаад бид энэ христчин баяруудыг заавал тэмдэглэх ёстой юм бэ? Яагаад гэвэл бид амьдралаач өөрийнхөө төлөө амьдрдаггүй. Бид үхлээч эзний төлөө үхдэг. Тэ мэ? Бид амьдрсан ч үхсэн ч эзнийх. Тийм учраас
эзэнтэй холбоотой баярлал юм бол бид нар хийх л ёстой байхгүй. Угсаа бид нар өөрсдөө төлөө амьдрдаг учраас Паул өнөөдрийн ишлэлээр тэгж хэлж байгаа. Бүгдээрээ 14-ийн 7-ыг харъя. Бидний хинэнч өөрийнхөө төлөө амьдрдаггүй. Хинэнч өөрийнхөө төлөө өгдөггүй. 8-дэр бид амьдралаач эзний төлөө амьдрдаг, бид үхлээч эзний төлөө өгдөг. Тиймээс амьдралаач үхлээч бид эзнийх. Амен. Амьдрсан ч эзний төлөө, үхсэн ч эзний төлөө, амьдрсан ч үхсэн ч би эзнийх. Загал маань хүч чадал, загал маань найдвар миний дотор. Эзэн орчном би өчүүхэн нэгэн гэмтний дундах гэмтэн дорой намайг та дуудаад чин хүсэлдээ найдварыг өвөртлөн ичлэгүйгээр цагал майг дамжуул хардууд жим. Амин. Тэгэхээр бид нар Христийн загал маань үхэл амьдралтыг дамжуулахаар дуудагдсан. Тийм ээ? Бид нар өөрсдөө сул доройг мэднэ. Бид нар өөрсдөө алдааг мэднэ. Бид өөрсдөө мууг мэднэ. Бид түүнээсээ ичдэг, өөрийгөө дорд хийдэг. Сатан үүн дээр дөрөөлөн биднийг улам бүр дарддаг. Харин эзэн бид нараас ичдэггүй. Тийм учраас ичлгүйгээр амьдралтын найдварыг бидэнд өгсөн. Бид тэр найдварыг тээгээд хеди дорой, хеди алдаатайч түүний үхэл амьдралтыг дамжуулах үүрэгтэй амьдарч байгаа амьдралууд юм аа. Амен. Тийм учраас бид бүгд амьдрсан ч үхсэн ч эзнийх юм аа. Амен. Яагаад гэвэл бид нар түүнд өртөө юм. Бид нар хин нэгэнд өртөө бол хэцүү шттэ, тийм ээ? Өртөө хүн өөдөлдөггүй гэдэг үг байдаг. Өөр ширтэ бол байнгын сэтгэлийн дарамттай, байнгын төрөөр бодогдно, байнг яах вэ гэдэг ийм одоо зүйл бидний сэтгэлийг мэржээдэг. Тэгвэл бид Христэд өртөө байхгүй. Яагаад гэвэл бид үхэх ёстой байсан чинь бидний өмнөөс үхээд амьдрцэн. Бид нэр зүгээр итгэл гэдэг ганцхан тэр хийсүр итгэлээр түүнийг авчиж байгаа. Тийм учраас бид Христэд амиараа өртөө. Өртөө учраас бид амьдралаа түүнд өргөдөг. Бүгдээ Эфес номны 2-ын 8-аас 9-ийг хамтдаа уншия. Эфес 2-ын 8-аас 3 аа. Нэгүслийн учир итгэлээрээ аврагдсан нь та нараас бус харин Бурхны бэлэг бөгөөд үүсээр чинь биш тул хинч үл сайрхах болно. Амин. Бидний хинэнч би өөрийнхөө мундагта аврагдсан гэж сайрхаж чадахгүй. Яагаад бол бидний аврал Бурхны нэгүслэр ирсэн. Үнгүү бэлэг болж ирсэн бөгөөд итгэлээр ирж байгаа маа. Чи тэр нэгүсэлд итгэсэн болохоор авч байгаа. Чиний гавьяа гэвэл чи итгэсэн тэр итгэлийг чи хүртэл Бурхан чамд өгдөг. Бурхан над итгэл өгдөг байхгүй юу? Одоо та итгэж чадахгүй байж болно. Зүгээр хэви үзэгдэл. Гэтэ та энэ дээрээ суучсан байгаа гэдэг чинь Бурхан танд итгэлийг баг багаар өгч байгаа. Тэр итгэлээрээ та аврагддаг бөгөөд биднээс эхлээгүй Бурхны санаачлагаар хийгдсэн. Есүсийн санаачлагаар хийгдсэн бэлэг юм. Бөгөөд үйлсээр биш. Буянхураснаар, ном уншуулснаар, өргөл өргснээр, гавья байгуулснаар би болдог. Зөвхөн итгэлээр, тийм ээ? Тийм учраас бидний хинэнч бич бай, хинч бай, би мундагтаа ийм байгаамаа гэж хэлж чадахгүй. 100% Бурхан өөрөө хийгээд, өөрөө итгэл өгөөд, өөрөө босгон байгаа, өөрөө хөтлөн дагуулад, өөрөө бидний үди зэрэгтэй болсон болохоор бүгд Бурхны гавья юм аа. Тийм учраас бидний амьдрал түүнийх юм аа. Амен. Амен. Энд Христийн хариуцлага байгаа. Бид нөгөө Христийн хариуцлага гэдэг сэдвээр эзнийг харж байгаа. 9-р эшлэл дээр ингэж хэлсэн байна. Өнөөдөр 9-р эшлэлийг би уншаад өгье. Учир нь үхсэн амьд аль альнийх нь эзэн байхын тулд чухам үүний тулд Христ үхээд амьсан билээ. Амен. Амен. Өөрөлдөх юм бол Христ сүнсээр амьд байгаа хүмүүсийн эзэн мөн хүлээгээд автсан байгаа. Гэтэл гадуур байгаа Христийг мэдхгүй үхмэл сүнстэй хүмүүсийн эзэн мөн үү? Мөн. Христ үхсэн ч амьдж бүгдийн эзэн байхыг хүссэн. Өнөөдөр цуглаан дөнгөж ирсэн юу ч мэдхгүй байгаа хүний ч эзэн мөн.
тэр байтугай цуглаан нэг ч удаа орж үзээгүй. Зүгээр гадуур эсвэл ганданд ном уншлаа сууж байгаа хөдийч эзэн Христ мөн. Христ үхсэн амьд бүгдийн эзэн байхын тулд Христ өөрөө үхээд үхэл дундуур яваад бүр тамд очоод тамаас буцаад амьлсан байхгүй. Ийм замыг гаргасан. Бид нар хөдөө ингээл нөгөө зундаа баг байхд очдөг байла. Өглөө өгшөөж үхрээ сагаал үхрээ туу гээл. Тэгэл үхрээ ингээл туугаал голоор гатлаал нуг дундуур яваал уулын модын захаар ингээл явхаар модны захаар юм хазгаа газар юм жим гарцсан байдаг. Малын хөлөр жим. Тэр жимээр ингээл үхрээ туугаал бүгдээрээ цува хамгийн сүлэн би ингээл явдаг байла л да. Яг тэрэн шиг үхэл амьдралыг холуулсан жим Есүс гаргасан. Өөр хэн ч тэр жимийг гаргаж чадаагүй. Шагж мөний ч үхсэн, түр ярьсан Мухамед ч үхсэн. Бүх шашны хүмүүс үхсэн, зарим нь зөвхөн үхсдийн сүнстэй холбогдож байгаа. Бүгд үхэлтэй наан, үхлийн наан л байхаас үхлийн цаана амьдрал руу очиагүй. Энэ замыг Христ л ганцаараа гаргасан байхгүй юу? Тийм учраас Христ үхсэн амьд тэр шагж мөний тэр Мухамедийн ч эзэн. Бурхтын бурхан эздийн эзэн хаадын хаан юм а гэдгийг сайн ухамсарлах нь маш чухал байна. Амен. Яагаад гэвэл Христ хариуцлагатай байхын тулд үхэж амьдэрсэн. Бидний амьдралыг бүхэлд нь авч байгаа. Бидний амьдралыг бүхэлд нь авсан гэдэг нь бидний зовлон хэнийх вэ? Христийнх мөн үү? Эсвэл амьдралыг чинь аваа зовлонгийн танд өгсөн юм уу? Үгүй шүү дээ. Бидний зовлон Христийнх байхгүй юу? Бидний өр хэнийх вэ? Христийнх бидний өвчин хэнийх вэ? Энд л бидний итгэл харагддаг. Бид нар энд итгэдэггүй байхгүй. Яхаар миний зовлон Христийнх байдیں۔ Миний зовлон минийх, харин миний амьдрал Христийнх. Хоёр тусан салгаад байдаг үгүй шүү дээ. Чиний өр чинийх, чиний харин амьдрал Христийнх гэвэл үгүй. Чиний амьдрал, чиний үхэлч бай, чиний тийм ээ амьдралч бай, чиний ялалтч бай, ялагдлч бүгдийг Христ авсан байхгүй. Бүгд Христийнх. Амен. Бид бүхлээрээ Христийнх байхгүй. Амиараа бид Христийнх болцсон. Есүсийнх болцсон. Тийм учраас миний амьдралын зовлон Есүс хариуцлага хүлээх гэж байгаа. Тийм учраас Христ үхээд амьсан. Хариуцлага хүлээхийн тулд. Бурхан байр суурин дээр бурхан шиг бурхан байхын тулд. Зовлон дорсдыг тайвшруулах чадвартай. Өвчин нэгнийг эдгэх чадвартай, үхэлт байгаа нэгэнд амьдралын найдвар өгөх чадвартай, жинхэнэ бурхан байхын тулд л Христ үхээд амьссан байхгүй юу? Тэр хариуцлага одоо ч гэсэн хүлээж байгаа. Одоо ч гэсэн таны амьдралын бүх зүйл Христтэй хамаатай. Та бүгднийг Христэд өгч чадна. Бүгднийг тэр шийдэж чадна. Учир нь та өөрөө Христийнх байхгүй юу? Амен үү? Амен. Итгээсэ. Итгээсэ гэж хэлсэн. Итгэл хэрэгтэй. Итгэлийг гуй. Итгэл өгөөч гэж гуй. Бид нар дандаа хуучин нөгөө нэг будны шашинд очиж ном уншуулад аргалуулад тэгээ гоё болоод дараа нь өөрөө амьдрна гэдэг бодлоос салдахгүй байхгүй. Христгэл тийм биш. Христгэл ном уншуулах хэрэггүй, аргалуулах хэрэггүй. Зүгээр чи түнд 100% итг. Тэгвэл бүх амьдралаа чи түнд өгдөг. Тэгвэл чиний амьдралын өвчин, зовлон, ганц ардал, уйтгар, асуудал, өөр шир, хүүхд үгд ордгүй хүүхдөө те, архи удаа хүүхэд өвдсөн асуудал бүгднийг Христ өөртөө аваад хариуцлагатайгаар шийдчихэн. Тэгээ чамайг амар тайван, аятай, сайхан байлгана гэсэн үг. Амен. Энэ бол эзний амлалт. Үүний төлөө үхээд амьдрсан, үүний төлөө бүгдийн эзэн байхын тулд тэр зовлон дунд Христ өөрөө туулаад амьдрсан байхгүй юу? Өнгөрсөн 7 хоногт би 3 хоног Библийн сургуулийн орчуулга хийсэн байгаа. Тусалсан. Тэндээр нэг багш ингэж ярьсан. Нэг эмэгтэйгийн зургийг үзүүлээд энэ эмэгтэй одоо 50 настай. 74 оных. Адаас нэг дүү эмэгтэй байсан. Жохон охин шиг юм. Айгүй гоо гэрэлтсэн царайтай, гоё улаанаа ингээ уруула улаанаар будаад, гоё цагаан тэн төрх, крем төрхэд нүд мөдөө гоё бутцсан. Яг л нэг солонгосын кино одоо жүжигчин шиг эмэгтэй байна. Тэгээ энэ эмэгтэй одоо 132 дахь удаага хавдрын хими эмчилгээнд орчихо. 132 удаа хими эмчилгээнд орсон. Химийн тариа хилэгнэ гэдэг бол амархан, хэлэхэд амархан болохоос яг өөрөө туулвал үгээр илэрхийлэхгүй өвдөлт байдаг. Өвдөлт байдаг юм шиг байна. Би тийм хүмүүстэй олон уулзж байсан. Тэр хүмүүсийг хараад тайлбар хэрэггүй. Би юу гэж тайвшруулгаа шилж мэдэхгүй. Тийм их өвдөлт байгааг нь хардаг. Бүх би үхээд амьдрч байгаатай адилхан. Бүх эдэс унаад сэргдэг учраас маш том зовлон. Өвдөлт юм учраас үс нь бүгд унаж байгаа шүү. Гэтэл тэр эмэгтэй 132 удаа хийлгсэн. Хөхний ховт хорт тавдруулсан. Тэгээд хөх байхгүй. Хоёул ингээд юу ч хөө аваад ингээд хавтгаа.
Үг нь хөхөн аваад нэг оронд нөгөө юм хиймэл хөх хийд юм байна. Хүмүүс тэр юмтэй хийлгэж чгүй. Зүгээр л хартгаа, зүгээр сорив байгаа. Тэгээд энэ үсийг чи энэ бол тарих гинэ. Хиймэл үс хийцэн. Тэгээд тэр хүн өдөр болгон баяртай царайтай, өдөр болгон гэрэлтсэн царайтай, өдөр болгон инээмсэглэж, өдөр болгон эрүүл хүнээс илүү ирч хүчтэй амьдэрдэг. Яагаад гэсэн чинь миний хавдар Христийн. Би Христэд өгчихсэн. А үхэл, үхэл надад найдвар. Би үхэл тэнд очин, диважинд очин. Үхэл миний найдвар. Үхэл миний зовлон биш, найдвар юм аа. Хавдар Христийнх юм аа. Харин миний амьдрал бол хавдартай хүмүүс Христийг тунхаглах юм аа. Тэгээд тэр өдөр болгон хавдартай хүмүүст Есүсийг ярьж яв. Тийм учраас 132 удаа ингэж орч чадсан. Энэ бол гайхамшиг эмч нарын гэсэн гайхаад хэлэх үг олддгоо гинэ. Одоо хүртэл амьд байгаа юм уу? Одоо хүртэл өхөөг юм уу? Тэгээд тэр хичээлийн дараа маргааш нөгөө эмэгтэй шүн яриа. Айгуу дотн найзууд юм аа. Шүн нь яриад өчтөр эмч төдүүлсэн чинь хавдар тархинд хүрсэн байна. Эмч одоо хиймэн тариа хийлгээд хэрэггүй. Одоо найдваргүй гэж байна. Одоо явах цаг болсон юм байна гэж хэлсэн. Нэг талаар гунигтай байсан ч нөгөө талаар хөнгөн байсан. Тэгээд хоёлаа ярьсан гинэ. Хэрвээ эзэн чамаар хийлгэх юм эзэнд байгаа бол эзэн чиний өвдөлтийг авна. Маш их өвдөж ийнэ гэсэн мэн л да. Өвдөлтийг авна. А хэрвээ эзний ажил дууссан бол чи тийшээ гэрлүүгээ явах нэ. Төрүүлээд явах нэ. Гэ би тэр гунигтай ч гэсэн яриад уцаа тасалсан гэж тэр одоо багш маань ярьсан байгаа. Тэгэхээр би бутсан 132 удаа хиймэн тариаг давна гэж байж болох уу? Энэ бол итгэлийн ялгаа юм аа. Итгэл. Үнэхээр тэр хүн миний хавдар Христтэй гэж итгэсэн учраас тэр давчдсан байна. Бид нар энэ зовлонгийн өдрүүдэд, энэ амьсан баяр ойртож байгаа өдрүүдэд энэ итгэлийг сэргээх хэрэгтэй байна. Үхсэн амьд бүгдийн эзэн байхын тулд хариуцлагатаар үхээд амьсан эзэн бидэнд байна. Тэр хариуцлага хүлээх бүрэн чадалтай. Библиэлд Исаи ном хэлсэн. Миний мутар авар чатгааргүй богино. Намайг та нар хүн шиг унтдаг гэж бодоо юу? Би унтдагчгүй, зүрмэлдэгчгүй, үргэлж ажилдаг миний гар хангалттай урт авар чадна. Ганцхан та нарын гим буруул та нарыг тийм ээ надаас салгаж миний нүрийг та нараас халахлаж байгаа маа гэж хэлсэн баг. Тийм ээ? Тэгэхээр бид нар итгэлгүй байгаа нь гим буруу юм аа. Гим нүгэл юм аа. Бид итгэлээ илүү баттай болгох хэрэгтэй. Итгэлээ илүү тодорхой болгомоор байна. Тэр бол хариуцлагатай эзэн гэдгийг мартахгүй баймир. Тэр үхээд амьдсан гэдэг нь тэр бүрэн хариуцлага хүлээдэг гэдгээ баталж байгаа байхгүй юу? Хариуцлагатай гэдгээ. Тэр үхлийн нан зүхтэж, бултаж, тийм ээ бидрийг хуурч мэхлээгүү. Тэр баттай үхсэн, баттай амьдсан, амьснаа баттай харуулсан, тэгээ явсан амлалтын сүнс ирсэн. Тэгээд тэр өнөөдөр өөрийн биеэр дамжуулан дэлхий даяар ажилласаар байгаа. Хүчрэхэд хүний ажлууд хаасайгүй хийгцээр байгаа маа. Миний амьдрал болохгүй байлаа гэд бурхан байхгүй гэсэн үг биш шүү дээ. Би итгэлгүй байгаа учраас л болохгүй байгаа маа. Амен. Тийм учраас миний зовл, таны зовл нь хинийх вэ? Чанга дугаар Христийн 3-ийн. Миний зүрхний өвчин хинийх вэ? Христийн. Миний гансрал хинийх вэ? Миний өөр хинийх вэ? Гэр бүлийн асуудал хинийх вэ? Тэр бол Христийнх юм аа. Тийм учраас бид нар залбирах ёстой. Христ, Есүс минь ээ. Өнөөдөр миний амьдралд байгаа зовлон таних, таны амьдрал үсттэй. Би бүхлээрээ таних үсттэй. Та асуудлаа шийдээч, хариуцлага хүлээгээч. Та чинь хариуцлагатай эзэн шүү дээ. Амен. Бид нар ингэж залбираад, бид нар ингэж найдах юм бол бид найдаж байгаа, итгэж байгаа чилэн эзэн биднийг өрөөх юм аа. Амен. Ямар гайхалтай ивэл, ямар гайхалтай өрөөлийг тэр бидэнд өгсөн юм бэ? Бид нар ийм том ивэл өрөөл авсан мөртлөө юу ч аваагүй юм шиг амьдрдгаа болцгоё. Библиэлд хэлсэн байдаг. Янхын юм юутай адилхан бэ? Янхын юм идэж ама орчцоод би идээгүү гэдэг хүнтэй адилхан. Ханад цатан гэдгээ мэддэггүй ма гэж хэлсэн. Тэр энэ бол янхын юм ихээс илүү энэ нь үйл итгэлд итгэдэг хүмүүсийн сүнсний завхаралтай хүмүүсийг хэлж байгаа байхгүй юу? Бурханаас авч авчхаад хизээ би авсан юм бэ гэсэн царайтай аваагүй юм шиг байдгаа болцгоё. Амен. Бид Бурханаас ямар хивэл авлаа. Бид түүндээ талархдаг бай. Алдрыг өргөдөг байя. Тэгээ зогсохгүй цааш тач хариуцлага хүлээнэ гэдэгт нь итгэе. Хүлээсээр ирсэн эзэн цааш тач хүлээнэ. Тийм учраас миний амьдрал би үхсэн ч амьдрсан ч эзнийх. Тийм ээ? Миний биеийн тэр загалмайн цусны үнэр шингэсэн байгаа. Тийм учраас миний зовлон бэрхшээш түүнийх. Өнөөдөр миний амьдрал бүх зүйл зөвхөн түүнийх юм аа. Амен.
тийм ихтгэл найдвараар амьдрцгаая. Матай номны 21-21-27-30 дээр эзэн ингэж хэлж байгаа. Бүгдээ уншия. Матай 3-ийн. Надад өгсөн бүгд эцгээс агаад эцгээс өөр хинч хүүг мэдхгүй. Хүү ба хүүгийн эцгээ ичлэхийг хүссэн хүнээс өөр хинч эцгийг мэдхгүй. За зогсоороо. Та бурхны бурхан аавыг мэдж гэнэ үү? Түүний бүтээгч гэдэгт итгэж гэнэ үү? Амен. Тэгвэл Есүс хүсээд илчилсэн байхгүй юу? Есүс хүсээд таныг энд суулгаж байгаа. Та Есүстэй хамаатай болцсон. Та түүнийг мэдрэхгүй байж магадгүй. Итгэж чадахгүй байж магадгүй. Гэтэл та хамаатай учраас энд байгаа. Энэ ишлэл танд баталж өгч байгаа байхгүй юу? Хүү тийм ээ эцгээ илчилхийг хүссэн хүнээс өөр хинч эцгийг мэдхгүй. Бид мэдээд, мэдрээд, мэдрэх гээд баг багаар мэдрээд сууж байгаа маа. Тийм учраас хэлж байгаа. Унши 3:28, 3:30 зүтэд зүтгэсэд хийгээд хүн дача үрсэн бүгдээ над дээр ир. Би та нарыг амраая. Буулгын минь өөрсдөө дээрээ ав. Надаас сур. Би дөлгөн зүрхэндээ даруу. Та нар сэтгэлдээ амралтыг олох болно. Буулгын минь аятаа. Ачаа минь хөнгөн гэвэ. Амен. Бид нар ингээ бурхан аавыг мэдээд мэдрээд байгаа бол бурхан Есүс биднийг мэдж байгаа гэсэн үг. Тэгээ биднийг юу гэж нэрлэж байгаа вэ? Зүтэд зүтгэл айх юм наашраа. Хүн дачаад арамтан дарагдаал, уйлын дуурал, салганаал, сандраал, зовоод байхын наашраа. Наад ачаага надаа өгөө, миний ачаа, би хариуцлагаа хүлээе гэж хэлж байгаа. Амен. Тийм учраас бид яах нь вэ? Бидний зовоож байгаа хүн төгсөр ачаа дарамтуудаа эзэнд над дээр ирээд амралтыг эзнээс авъя. Тэгэхээр бид нар сүмдээ ирээд эзний өмнө буулгаж тавина. Эзэн минь ээ. Өнөөдөр ч гэсэн зовоод байна. Өнөөдөр ч гэсэн найгаад байна. Өнөөдөр ч гэсэн шаналаад байна. Би танд өгье. Таних шүү дээ. Миний амьдрал бүхлээрээ таних би танд өгье. Та шидээрээ. Та шидээрээ. Амралтыг өгөөч. Амар тайвныг өгөөч. Амрааж өгөөч. Хор мөч болгон залбирх хэвээр. Ачаа дарамт мэддэх болгонд бид нар итгэлээрээ хийж явах хэвээр. Тэгжээж итгэл чинь өсдөг. Итгэл чинь хүчрэхэг болдог. Амен. Тэгээ хэлсэн байгаа. Буулгын минь өөрсдөө дээр ав. Есүс бас буулгатан байна. Тэгээд надаас сур. Есүс бид юуг сурах вэ? Дөлгөөн зүрхэндээ даруй байхыг сурна. Бид нар яагаад ачаага үрд юм бэ? Бид итгэлгүй байгаа. Бид итгэлгүй байгаа гэдэг нь бид бардан байгаа. Бид түүнийг бурхан гэж тооцохгүй дор тусч байгаа хэрэг. Есүс бурхан уу? Есүс чадах уу? Аа мэдхгүй залбираалаа, залбираалаа худлаа юм биш үү? Ямар бардам, ямар хатуу сэтгэлтэй болохоор бид нар тэгж хэлж байгаа вэ? Есүсийг бидний сурах хэрэгтэй бол дөлгөөн даруй. Зүгээр л итг. Зүгээр л дөлгөөн даруй бай. Зүгээр л чи чамд юуж тохиолдохгүй байсан. Юуж мэддэхгүй байсан. Ямар ч асуудал шийдэхгүй байсан ш даруугаар бууж өгөөд түүнийг бурхан гэдэгт зүгээр итг. Тэрийг сур гэж байгаа байхгүй. Тэр бол Есүсийн ачаа. Тэ чи тэгжл сурах юм бол та нар сэтгэлдээ амралтыг олно. Зүрх сэтгэл чинь тайвширч амар тайван болно. Тэгээд Есүсийн аята хөнгөн булга. Есүс чиний амьдралд энэ хөнгө аята хөнгөн булга гэдэг нь ивэл чиний амьдралд ивэл өгөн. Залбирал хариултууд чинь биелэн зовлон чинь өрөөл болч урна асуудал чинь шийдэгдэн. Есүсийн аята зөөлөн буулгыг чи үрээд даруй дөлгөнөр түүнд итгээд итгэлийн замаар нарийн давчуу замаар алхаж сурна гэсэн үг. Амен. Гэтэл бид нар дэндүү бүдүүлэг, дэндүү харанхуу, дэндүү хатуу сэтгэл нь бүр хатуурчихсан тий итгэл гэдэг юм огт байхгүй. Бидний төлөө өхөөд амилцсан гэж хэлсээр байхад Библи гэдэг номоор бүхэл бүтэн тий хар цагаанаар нь өнгөтөр нь бүр үйл явдалтайг нь битсээр байхад итгэдэг. Цэвдэг сэтгэлтэй болцсон байхгүй. Хатуурчихсан чулуун зүрхтэй байна. Тийм учраас бурхан өнөөдөр дуудаж ирж байгаад энэ яриулж байгаа. Амилсан баярыг тэмдэглүүлэн байж биднэрт ухамсарлуулахыг хүсэж байгаа байхгүй юу? Ойлгуулахыг хүсэж байгаа. Амен. Амен. Тийм учраас бид нар дөлгөөн даруй байхыг эзний өмнө эзнээс сурцгаая. Дөлгөөн даруй гэдэг нь зүгээр би даруухан гэд, би дөлгөөн гэж болчихдгийг юм биш. Дөлгөөн даруй гэдэг нь үнэхээр тийм байхыг хэлж байгаа. Дөлгөөн даруй хүн бол итг гэвэл итгэдэг л хүүхэд шиг гэсэн үг. Хүүхдүүд хүүхдээс дөлгөөн даруй хэн байна? Хүүхдүүд тийм ихтэй шууд итгэдэг үсттэй. Хүүхдүүдийг тэгсэн гэвэл тэд нар тэгсэн л гээл хүлээгээд авчдаг. Тийм л бай гэсэн үг. Олон юм бодоод те бардамнаад өндөрлөг хан хэрэм бодлын цайзуудыг босгоод сатааны орон гэрийг битий барьж өгөө те. Өдөр болгон тэрийг нурааж аа гэж эзэн хэлж байгаа маа. Тэр бол эзний бидэнд өгч байгаа үүрэг даалгавар юм аа. Амен үү? Амен. Бүгдээ хамтдаа итгэцгээе. Бүгдээ хамтдаа бас түн талархацгаая.
бас түнд үргэлж найдацгаая. Тэр бол хариуцлагатай эцэн юм аа. Тийм учраас тэр үхээд бас дахин амьдсан байхгүй юу? Амен. Амен. Бүгд хамтдаа эцэнд алдрыг өргөё. Хамтдаа залбирцгаая. Тийм ээ баярлалаа. Та миний эцэн, та үхээд амьдсан миний эцэн. Бүх ачаа, бүх дарамт, бүгд таних. Өнөөдөр бүх ачаа дарамтаа өгцгөө. Бүх санаа зовнил, айдас төвшөөрөө яг одоо амаа нэгэд залбир. Ямар бэрхшээл байна? Ямар өөр байна? Ямар асуудал байна? Гэр бүлийн хэрүүл, маргаан, үр хүүхдүүдийн асуудал, санаа зовж байгаа бүгднгийн Есүсийн загал маань өмнө Есүст одоо өг. Эцэн дөг. Тэгээд түүний амар тайвны гуй, итгэлийн гуй. Эцэн даруй сэтгэлээр залбир. Эцэн өрөх болно. Хамтдаа залбирцгаая. Халелуя. Тийм ээ эзэн минь. Та биднийг үхмэл байхтаж бидний эзэн байсан. Та биднийг сүнсэндээ амьтаа төдий байхтаж бидний эзэн байсан. Би тарайхан мэдлээгүй сүнс дотор бүрлдэж байхтаж та бидний эзэн байсан. Та биднийг сүнсээрээ төрн өсгөтж та бидний эзэн юм аа. Та биднийг үхлийн Йордан гатлан тэр диваачнд очихтаж та бидний эзэн хിവэр байх юм аа. Учир нь эзэн та үхээд амьлсан. Үхсэн ба амьд бүгдийн эзэн байхын тулд хариуцлагатайгаар та энэ замыг гаргасан билээ. Өнөөдөр бидний амьдралд байгаа үхлийн бүх үйлсүүд, бидний зовлон бэрхшээл, бидний өвчин шандал, бидний асуудал бүр таних юм. Учир нь бид амьдрал эзэн амьдралтайгаа өдр хоногудтайгаа таних болсон юм аа. Өө эзэн минь та бидний тэр итгэлийг өгөөч. Итгэлгүй байдлыг бидний хүүтэн хатуу цэвдэг сэтгэлийг та уучлаж өршөөгөөч. Олон олон аргаар, олон олон байдлаар амьд үгээрээ учирлан ятхан синхруулсаар байхад итгэдэггүй бидний мөөхөр мулхгүй байдлыг уучлаж өршөөгөөч. Та бидэнд итгэл өгөөч. Танд талархах талархал амьдлын баяр хөрийг цутгаж өгөөч. Энэ амьдсан баяраар тэр соёлын төлөө бид аваа. Бүх зүрхээрээ баярлан амьдлын найдвар дотор зогсоход биднийг удирдаач. Эзэн минь итгэл найдварын галыг батраагаач. Өнөөдөр миний бэрхшээл зовлон бүр Христийн хэмээн итгэж тасралтгүй залбирч итгэлээрээ даатгах чаддаг шаргу сүнслэг хөдөлмөрийг хийдэг хүмүүс болгон биднийг босгон байгуулаач. Танд бүх алдрыг өргөж хамтын төв цуглааны 11 цагийн мөргөл өргсөн хүм бүрийн дээр таны аятаа зөөлн хөнгөн буулга байгаа хэмээн тунхаглаж их эзэн Есүсийн нэрээр залбирлаа. Амен.